Одоо бол нэлээн бүх юм ээлжтэй. Цаг нь болж одоо бол нэлээн. Хүүхдүүд ээлжлээд ярих болж том болсон байна гин. Ямар бацаа тагшилтай биш. Одоосон байна гин гэлээгээд би зогсож тойно биш. Одоо бол нэлээн бүх юм ээлжтэй. Цаг нь болж одоо бол нэлээн. Хүүхдүүд ээлжлээд ярих болж том болсон байна гин. Ямар буцаа тагшилтай биш. Одоосон байна гин гэлээгээд би зогсож тойно биш. Хандан бариад үнэлэхгүй хандлага гэдэг чухал шүү. Харааж битгий цухал дүү хамтлагаараа уралдах уу. Цаг нь ирэв миний ээлж хүрээд ирэв 90 цент. Цаг нь ирэв миний ээлж хүрээд ирэв 90 цент. Хилд орохоосоо сонсож өсчөөд одоо намайг уулна. Хэн байхаас ч мэднэ тиймээс мань.